Новелын эмнэлгийн шингэн хүчилтөрөгчийн бэлдэмлийг та бүхэнд танилцуулж байна. Энэхүү бүтээгдэхүүн нь Америкийн Нэгдсэн Улсад үйлдвэрлэгдсэн, Монгол Улсын эмийн бүртгэлд бүртгэгдсэн. Шингэн хүчилтөрөгчийн бэлдэмлийг бүх насныхан хэрэглэхэд тохиромжтой. Насанд хүрсэн хүний нэг удаагийн хэрэглээ болох 8-аас 10 дуслыг хэрэглэхэд ойд 3 цаг алхаж явах хэмжээний хүчилтөрөгчөөр хангагдах ба бодисын солилцоо идэвхжиж хордлого ядаргаа тайлагдана. Орц найрлагын хувьд шингэн хэлбэртэй цэвэршүүлсэн ус, шингээгдсэн хүчилтөрөгч, идэвхтэй минералуудаар баяжуулсан. За, шингэн хүчилтөрөгчийг ууснараа ходоодны салстаар нэвчин хялгасан судсуудаар дамжиж цусны урсгалд орж биеийн эд эсүүдийг хүчилтөрөгчөөр баяжуулж өгнө. Жирэмсэн, нярай болон бага насны хүүхдүүд, өндөр наснууд, мөн одоо амьсгал зүрх судасны архаг өөрчлөлттэй хүмүүс, хүчилтөрөгчийн хомсдолтой болон агаарын бохирдолтой орчинд ажиллаж амьдарч байгаа хүмүүст хэрэглэхийг зөвлөж байна. Шингэн хүчилтөрөгчийн бэлдэмлийг хэрэглэснээр нярай болон бага насны хүүхдүүдийн хүчилтөрөгчийн дутагдлаас үүссэн зовиурууд арилж, мөн жирэмсэн эмэгтэйчүүдийн хувьд жирэмсний хордлого болон тонус багасах ядаргаа арилж байна. Түүнчлэн бүх насныхан хэрэглэхэд биеийн ерөнхий эрүүл мэнд сайжирсан эерэг үр дүнгүүд гарчээ. Эрдмийн алтан түлхүүр сэтгүүл нь.